За, баруун аймгаар намар болоо аймар шуурж шүү. Хот руу явган очно гэж маань байна. <laughs> Машинтай найз хүргэж өгнө гэнэ. За, ёстой яг л үхэх шахлаа. Найз ирээг бол баларх байлаа да. Юмжирд улам уурлаад бороо оруулаад байна уу да. Юу дайрч ба? Тэстэм ээ. Машин яаж бариад байгаа юм бэ? Э? Сор андаа, мань унтчихжээ. Хоёулаа ойрхон буудлаад хоол хийж идэх үү дээ? Өчигдрийн борооноос хойш юу ч идсэнгүй. Өнөөдөр кул алмасын гарын таруух. Үгүй. Зүгээр мах чарж иднэ. Дахиад л ганцаараа болчих шүү дээ. Өлсөөд байсан юм чи. Цаадах чи ойлгох байхаа те. <laughs> Одоо Хөвсгөлийн мөрөн сумын ойролцоо хонно. Улаанбаатар Music Festival руу 9 сарын 20-оос өмнө очиж байхаа. За, тэгээд дараагийн влогоор уулзъя. Чи намайг эвдэх ёсгүй байсан юм. Чи гараад ир лалар минь. Дахиад идээд өгье л дөө чамайг. Чи угаасаа аль хэдийнэ ходоодоор минь ороод бөгсөөр баас сулаа гарцсан. За, шүнжэнгөө алуулж гэнэ гэж хар дарлаа. Амралтын өдөр ч баргаар эхэлж байна дээ. <laughs> Тавжийн найз бас л нэлээд тарган байжээ. Идээ барахгүй үлдээсэн шүү дээ. Энэ үлдэгдлийг нь өглөөний цайндаа идээ дуусгадаг хэрэг ээ. Гайгүй лам таньдаг хүн байна уу? Тавжигийн хойтохыг нь уншуулахгүй бол шөнө тайван унтуулдаггүй. <laughs> За, тэгээд хот хүртэл 700 км аяллаа влог ойролцоогоор 17 эпизод болох байх. Follow дараад дараагийн влогоо үзээрэй guys. Улаанбаатар Music Festival дээр аймар олон хамтлаг дуучид ирэх юм байна лээ. Тэр дундаас Харангаыг л үзмээр байгаа юм да. Өнөөдөртөө багтаад Булганд очиод хонох бодолтой байна да. Ямар их хоол вэ? <laughs> Эндээс нэгийг нь шүүрчдэг юм уу? Ямар их майлдаг хонь вэ? <laughs> Одоо Булганы айрыг олж аваад отоглох газартаа очъё доо залуусаа. Эмээ чамайг нилээ үздэг штт. Одоо үед алмас хүртэл контент хийдэг болчих гэж. <laughs> Булганы айраг хамгийн гоё нь гэдэг үсттэй. Пүү, бас л янзын амттай байна да. За, хонио гаргаад бэлтжлээ. Одоо нялга хорхог хийж идчихэд унтнаа. Нээрээ би бичлэгийн 70% нь follow дараагүй үздэг юм байлээ. Follow дараарай залуусаа. Event X-ээс зохиож байгаа Улаанбаатар Music Festival-ийн шаа таслуурыг авсан уу залуусаа? Зуны сүүлийн тасархай шоу болох гээд байгаа штэ. Тэнд таарах хүн байна уу? <laughs> За, хорхог ч өстой галзуу болжээ. Идчихэд налъя да. Тэгээд дараагийн влогоороо уулзъя. Булганаас гараад явж гин. Өнөөдөр Эрдэнэтээр дайраад. Э, гүлгөө яач вэ? Машин эвдэрсэн. Энэ нэг залуу ирчихсэн дугуй чинь хагарчихсан байна гэд цэцэн мэргэн үг айлдаа шаагаад байх юм. Гүү хөгшөө. Наадах чинь сэвчээндээ байгаамаа. <laughs> Дугуй чинь хагарчихсан л байна да. Сэвчээл байх ёстой доо. За, Эрдэнэтэд хүрээд ирлээ. Өнөөдөр фэнүүдтэйгээ уулзаад хүмүүсийн хийдэг зүйлсийг туршиж үзнэ. Хамт байгаарай. Би уулын жэм орж үзмээр санагдаад ороод ирсэн чинь аймар жижигхэн байдаг шаачихсан. <laughs> Fuck юм аа. За, жимнээсээ гараад ирлээ. Хийсэн болохгүй юм байна. Тайгад бол ман чинь шургаа модонд хоёр сарлаг үзүүрт нь зоож байгаа талаалтаа хийдэг байхгүй. <laughs> За, бас л гоё хот юм аа. Гэхдээ хүмүүсийн хэрэглэдэг юмнууд нь надад жоохон жижигдээд болдоггүй. <laughs> За, нэгтгүүл Йетитэй таарсан бид хоёр хамт Улаанбаатар Music Festival руу явахаар боллаа. Хоёртгүүл энд бүр аймар шорлог идэх гэж байна. За, бид хоёр хоолоо шорлогоо идэж дуусчаад ойрхон буудал орж хоноор болсон. Тэгээд бас Йетиг буудал орж үзээгүй гэдэгт би хоёр төмсгөө тавилаа. <laughs> Би та нарт хэлсэн шүү дээ Йети буудал орж үзээгүй гэж. <laughs> Миний төмсөг надаас холдноо май шүү дээ. <laughs> Энэ ста унгаад унтуулдаггүй. Бараг биологийн зэвсэг бөгсөндөө хадгалж явдаг юм уу хааш юм бэ? За, тэгээд дараагийн влогоор уулзъя. Bye guys. За, өнөөдөр Йети орхоны бухтай мөргөлдөж үзүүлэх гэж байна. Ялна үстэй бороо. Шаан штэ. За, залуусаа худлаа байжээ. Шал дэмий цагаан хүрчлээ. Одоо надад хүрз хэрэгтэй юм байна. Азаар би өчигдөр машин шаварт сууж магадгүй гээд хүрз авчихсан байсан. За залуусаа. Ер нь дэмий санаа байжээ. Хэн Монгол бухтай мөргөлдөх санаа гаргадаг байна. <laughs> За пранк байсан юм а. Йети энд байна. <laughs> Йети үхээд намайг булчлаа гэж бодсон уу? <laughs> Гэхдээ түрүүн чиний гэдэс хөдлөөд байсан шүү дээ. Намайг газар ухаж байхад тэгэл дотроо баригдчих вий дээ гэж бодоод анзаарсан уу та хэд? За тэгээд сонирхолтой байсан бол лайкаа дарахаа мартав аа guys. Дараагийн влогоо follow хийгээд хүлээж байгаарай. Улаанбаатар Music Festival руу урагшаа. Бороо ороод сүйт байна. Өчигдөр коммент дээр чонон сүрэхтэй хоолоо улаацалдаж үзөөрэй гэсэн байсан. Тэгээ чон айгаад явчихна. За андуудаа наад махаа надтай. Аа, көлөг эд нар чинь мах руу биш. Намайг идэх гээд хөөгөөд байна штэ. Тэр коммент бичсэн лалрыг ална даа. Махаа гоё булаацалдах юм болов гэсэн чинь шууд дайрдаг байна штэ. <laughs> Би энд контент хийх гэж хэдэн көлөгний оройн зоог олонгоо алдчихахад Йети писта ядаж хоол хийчихсэн байгаас дээ тэ. <laughs>